Эцэг өвөгдийн үнсэл гарал эртний төвхт эргүүнээ хунхийн давж гэдлэхүй хан хаалга даргатын цэнхэр хотгорын их шүтээн агарын гурван хайрхны сүр хүчинд сөгдөмөө ахар зандан ширээнэн айраг цэгэгэн сөгнөмөө ариун үнэрт арцгангийн арвин ихээр шатааж амгалан газар омголон тэнгэр уул усаан аргадам жилийсэн урт түүхийн нугачаанд тасарч сарнайгүй шонсын шүтээнэн баясгаж цагаан лусын нарны тэнгэртэн тэтгэцүү цаглашгүй хүч дайны догшин хар сүлдэн сэрэж 13 манжихтан мөргөж агарын 13 лусаар шалгуулъя. Амгалан түмний нутаг 13 овоонд агаай чим элмий би бүргэд зайрангийн их хүч бэлтэс гол дэлгэр мөрөнд би. Халхын нутгаас хэнийг ч оруулахгүй гэж хаалт болсон агаай чин домгийг сануулж агар гол урсан буй. 13 нухчаан тунран буй өргөн далай ээжээ өндөр бүрэн хаана өнөд хамгаалсан агаа ээжэн өргөн тахих үйлсэд хүрэлцэн ирсэн зон олон хөх толбот үрсэн үеийн үед ургийн урагт үндэслэн цэцэглэх болтугай. Үрчин дэлгэрэх болтугай. Хаан Тэнгэрийн самгалтай төвийн тэргүүн удан Хөвсгөл аймгийн Баянзүрх сумын уугуул Чонос овгийн Чогсдхан удагны тахилганд хүрэлцэн ирэхийг урьж байна. Эх удагны тахилга 2022 оны 7 дугаар сарын 16 буюу Усан бар жилийн зуны дунд сарын бэлэг сайн өдөр Хөвсгөл аймгийн Баянзүрх сум агарын гурван хайрхан зүрхэн тагийн самгалтай овоонд болно. Зон олон хүндлэл та бүхнийг хүндэтгэсэн хаан Тэнгэрийн самгалтай төв. Хамтран зохион байгуулагч Хөвсгөл аймгийн Баянзүрх сумын засаг даргын тамгын газар.